төмөнд хайртай хүн болж улсын ажлыг хийхгүй өмүүлж засгийн газрын гишүүнийг одоо энэ коридорт сая юу бол намайг барьж авч зодох гэж штэ гар хөлн чичрээ дайраад ийм байж болохгүй штэ. Тэгээ ягаад энэ төрлийн бас байгуулгын хүн засгийн газрын ордонд ийм үнэмлэхтэй ингээ чөлөөтэй явж идгийг. Байнгын хорооны хурал дээр өнөөдөр асуудал хилцэж байна. Манай эрүүл мэндийн салбарын 6 сард юу хийсэн ажлын тайлэг сонсож байна. Тэгэхээр тайлгийн хуралд орж ирээд суугаад суух гэж штэ. Хариугүй. Тэр ийм зохисгүй үйлдэлүүд байж болохгүй л тээ. Арангайд нь тийм ээ. Тэр одоо хөгжлийн бэрхшээлтэй нэг яд улсууд нөхч болно. Хамаагүй тэр байж болох зүйл. А гэхдээ юу гэж ярьж байгаа нөхдөр зэрэг эрүүл мэндийн салбарыханд яагаад эрүүл мэндийн салбарыг бид нэр яриад байгаа юм? Өнөөдөр илэгний цэвэрлэсийн халдвар шинээр бид нар 30,000 халдвар шинээр авчихна. Нөгөө 70,000 эмчлүүлээд өнгөрсөн 2016 онд эмчлүүлээд явсан хүмүүс чинь дахиад шинээр халдвар авч орж ирээд байна. Оном сан гэдэг байгууллага ашиг юмс байгууллага. Баатар үлэг гişүү санаачилж төсөл хэрэгжүүлээд энэ төслийнхаа хүрээнд уг компанитай харилцан тохиролцоод гэрээ хийгээд тэгээд Архангай аймагт гээд бүр нэрн заагдаад орж ирж байгаа асуудлыг зөвхөн засгийн газрын хуралдаанд орж гайлын татвар нь чиглэлс асуудал. Тэгэхэр зэрэг энэ нэртэйгээ орж ирсэн. А Анам сангийн Наран Баатар бол нийгмийн үг хэлэхэд ашиг сонирхлын төрчлөөр ийм ажил хийгээд байгаа. Яг тэгвэл өөрийнх нь эмэнд борлогдохгүй болох гэж штеп их олон ийм үнгүү ороод ирэхээр. Тэгэхэр бид нар бол ер нь энэ олон сум аймаг дүүрэг одоо хуваарлаж ийм төсөл хөтлөөр хэрэгжүүлэх боломж болцоотой нөхцөл байдал бий болж байдгийн байна гэдгийг л одоо энэ Архангай аймгийн төсөл харууллаа штеп. Одоо хувийн эмнэлэгтэй гэх юм бол харин цогц цэг сайд хувийн эмнэлэгтэй. 10 гитэн давхар үлээ хувийн төсөл хүн болгол мэдж байгаа штеп. Тэ мэ хүн болгол мэдж байгаа. Би тэр нэг мэдхгүй тэр арьс мөний нэмлэг гэсэн. Би тэр хүний хувь хүнийх нь асуудлыг би ерөөс огт яриаггүй. Одоо шилгээд оном сан илгэний төв, оном сангийн харьяа ашигын бус төв байдгийг Монголын ард түмэн бүгд нь мэдчихэж байгаа. Тэр тэрүүгээр бид нар ашиг олоод тэрний бизнес яваад байна уу? Гүү.